Вот это меня. Наверное, пиздец. Сумда амьдрах сайхан. Монгол Баатарчин сумда сайхан нэвтрүүлэг маань Овсан аймгийн Давс суманд хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд Давс сумынхаа соёлын төвийн бас үйл ажиллагаатай танилцъя гэд санаа байгуулгыг зориод ирлээ. Ингээд соёлын төвийн эрхлэгч Батцэгтэй уулзаад байна. За танаа соёлын төв хэдэн он байгуулагдав? Одоо бас хичнээн хүний бүрэлдэхүүнтэй ямар үйл ажиллагаа явуулж байгаа талаар бас сайхан мэдээлэл өргөөч. За юуны өмнө Цинкэр дэлгэцийг үзэн суугаа нутгийн ард иргэд болон та бүхэндээ энэ өдрийн галлуу мэндийг өөдөөд нүргэн дэвшүүлье. Ингээд манай соёлын төв нь 1962 онд анх Улаангэр нэртэйгээр байгуулагдсан өдгөө 2014 оны хүртэл үйл ажиллагаагаа хэвийн байдлаар явуулж байна. Манай соёлын төв үндсэн 5 ажилчин, гэрээт 4 ажилчин нийт 9 оронтойгоор үйл ажиллагаагаа явуулдаг. Эрхлэгч миний бие Батцэг, хөгжмийн багш Ис Батмагна, үйлчлэгч Алтан Ойнс, номын санч Жи Туя, бүжгийн багш Ганбатын Үлзий Баяр гэсэн үндсэн 5 ажилтнтай гэрээт 4 галчтай ингээд үйл ажиллагаа явуулдаг. Манай байгууллагын мэрэгжлийн хүмүүсээр бол бүрэн одоохондоо 99% бараг хангагдаад байгаа. Мэрэгжлийн бүжгийн багштай болсон номын санч маань яамны жуух бичгээр сая 2014 онд одоо яамны жуух бичгээр шагнагдсан. Ололт амжилттай талууд гэвэл бас багагүй, манай байгууллага дээр хэрэгжиж байна. Манай байгууллага засгийн газраас хэрэгжүүлж буй ном авьяас хөтөлбөр болон морин хуур, үртийн дөө, үндэсний бие биелгээ гэсэн хөтөлбөрүүдийн дагуу бас зөвхөн үйл ажиллагааг цаг тухайн үед нь биелүүлэн цаг тухайд нь тайлангаа бас явуулсан байгаа. Одоо манай энэ соёлын төвийн маань байр тий ер нь орчин нөхцөл ямар хөө байдаг вэ? Ер нь бэрхшээлтэй ямар талууд байна? За ололттой ямар талууд байдаг юм болоо? Манай яг соёлын төвийн бэрхшээлтэй тал гэх юм бол яг үндсэндээ байрны талаар бол хүндрэлтэй байдаг. Бидний суух орчин нөхцөл нь офсороо маань бол боломжийн халаалт нь бол хэвийн үйл ажиллагаатай явагддаг. Яг зүрийн заал нь бол тустай байдаг. Хойдолтой. Тэгээд тэр маань гар галгаатай. Тэгээд тэрэндээ бол цалин мөнгөний хувьд бас хөрсдөг учраас дөрөн галчтай тэр маань өртөө ингээд үйл ажиллагаагаа явуулдаг. Яамнаас бол батлагдаж ирсэн төсөв нь болохоор гэрээтийн цалин бол дандаа дутуу ирдэг учраас тэгээ өвөлдөө эрсдэрс уур амьсгалтай учраас галлагааны нөхцөл байрны хувьд бол маш тааруухан тийм хүндрэлтэй байдаг. Авшта тал нь гэх юм бол давуу тал нь гэх юм бол өвлийн нөхцөлд ч гэсэн бид бүхэн тэр бэрхшээл саадыг бол авч хилцэхгүйгээр ямар ч байсан бүгдийг ингээд ард иргэдийн үйл ажиллагааг бол соёлын олон талт үйл ажиллагаагаар зохион байгуулж чаддаг. Соёл спортын ажиллагааг бид нэр давхар хамтдан хэрэгжүүлж явдаг. Соёл спорт аял жуулчлалын яам гэж салсны үндсэндээр бид нэр бас спортынхаа арга хэмжээг цогцоор нь бүрэн утгаар нь авч арга хэмжээ хэрэгжүүлж явдаг. Одоо энэ танаа заал бол спортын арга хэмжээ явагдана. Мөн одоо соёл урлагийн арга хэмжээ давхар явагдана тийм ээ. Энэ зааланд бол урлагийн арга хэмжээ явахад заалны цоор адилт акустик юу нь ямар хөө вэ? Бас яг энэ тэнд Монгол орны сум болгонд соёл спортын зохицолбор төв гэдэг нэг тийм том заал барьчихсан. За акустик цоорны хувьд бол дээд зэргийн цоорайтай одоо тийм бас алдаатай зүйлүүд олж харагдаад байдаг. Танаа заал бас ерөнхийдөө бас ямар хөө вэ те ер нь цаашдас шин соёлын төв зайлшгүй хэрэгтэй юу эсвэл энэ одоо заал маань боломжийн байна уу те яг ямар хөө байт юм бэлээ? Яг энэ тал дээр бол манай спорт заал нь бол яг спортынхаа арга хэмжээгаар бөмбөг, волейболын тэмцээн, сагсан бөмбөг гэсэн ямар нэгэн уралдаан тэмцээнүүдийг бол спортынхаа чиглэлээр явуулах зорилготой. Яг уралдгийн арга хэмжээг бол зохион байгуулах боломж байхгүй. Спорт зааланд цоорын аталт маш өндөр, спортын чиглэлээр арчсан анханасаа. Тэр юуг бол ингээд нөгөө таасны дуу намсгач хийгээд бол засвар хийх юм бол спортынхаа үйл ажиллагааг чиглүүлж болохоор
урлагийнхаа үйл ажиллагаачийг явуулж болохоор тийм тал бол байгаа. А гэхдээ манах дахиад дээр нь давхар үзүүрийн зал гэдээ тусгай бас нэг клубтай байхгүй. Одоо клуб гэж ярьдаг тийм ээ дээр үхээр бол а манай эн чинь болохоор бид нэр суудаг офис өрөөтэйгээ спорт залтайгаа нэг бид нэр яг үзүүр үйлчлэгээ явуулахар болохоор нөгөө гар галгаатай нам даралтын зуухтай хойноо очиж тий зориултынхаа ааха тэр газар аяулдаг тэр маань одоо 150 хүний суудалтай бас баг дамжинд баг тэгээд жоохон хүйтний үйлрэлд бол нилэн нөгөө цонх монх нь яг дээр үйн загураар баригдсан болохоор блокны угаар чулуун тоосоор баригдсан болохоор нэг шаардлага бол хангах та мөн хэрвээ яг ингээ хүний сонсон бодсноор хүслийг биелүүлж яддаг бол зайлшгүй соёлын төвийг бол соёл байж аж ард иргэд байна. Соёлыг бид нэр соёлын үрийг тарихч хүмүүс болохоор аль болох орчин нөхцөлийн гой бүрдүүлээд өгчвөл хүмүүс нь ч гэсэн зүртэй ирэх нь таатай тогтоо орчин тэн ч гэсэн ямар ч нөхцөлд хүрэлцэн ирэх нь боломжтой болох уу гэж бодож байна. Тийм учраас соёлын төв ирээдүйд нэг шин соёлын төвтэй болох юмсан гэсэн бодолтой байна. За тэгээд бас та бүхний энэ хүү ярьслахыг холбогдох одоо яамны хүмүүс болон за аймгийн одоо соёл урлагийн газрынхан ч гэдэм юм те анхааралтай авч бас Цэдэнбал маршлын маань одоо Хөлгийн нутгийн давс сумын сайхан соёлын төвийг бас туудахгүй байгуулж барьж өгөх болтгоо гэдэг сайхан ирүүлэр хоёулаа ярилцлага өндрлээ. Таны хамт бол ажлын өндөр амжилт хүсье. За баярлалаа. Над ч гэсэн та бүхэн бас ингээд намайг зорин ирээд ингээд надаас бас тодорхой хэмжээний ярилцлага аваад ингээд миний сэтгэлийг бас ингээд хуваалцаад ард иргэд маань хүргэж аваад маш их таатай байна. Тэгээд соёлын үрэгч тарихч Монголын бүх соёлын хүмүүстэй ажилдан амжилт хүсье. Энэ цэнхэр дэлгэцийг үзэн суугаа та бүхэнд ч гэсэн амьдралчин аз жаргал сайн сайхан бүхнийг хүсиерээё. Баярлалаа. За үзэгчдээ Монгол Баатарчин сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг байна. Увс аймгийн Давс суманд хүрэлцээрсэн байгаа. Өнөөдөр бол 2014 оны 8 дуусар сарын 15-ны өдөр байгаа. Ингээд бид бүхэн Давс сумаасаа хойшоо зүүн хойшоогоо 22 км-т одоо нэгэн сайхан одоо уулан дээр хүрэлцэн ирлээ. За шүдэн уул буюу одоо энэ давсны орд газар хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр та энэ хүү газрын тухай бас сайхан хэлж өгөөч тийм ээ. За одоо энэ та бүхэндээ дахин уулзж байгаа тань баяртай байна. Энэ манай нутг бас нэг юугаараа бахархалтай гэвэл Монголд байдгаа дэлхийд говорхон. Дэлхийд нэг гурван энэ жамс давсны орд байт юм билээ. Нэгэн дээр Америк ТВ-н дээр Бразил усд байдаг. Нэг нь энэ Европ ТВ-д энэ Чехслог улсын нутагт байдсан гэсэн. Нэг нь бол Монгол улсын. Тэгээд энэ Өвс аймгийн энэ Давхс өмд байдаг юм ховрхон байдаг. Дэлхийн эрдэнэс юм бас нэг самгийн өргөтэй онцлог юм нутагт ирээд бидний ингээд тогсож байна. Энэ давсны уурхан бол юу гэдэг юм бас тэрвээс авч ашиглаж байсан. Яг жинхэнэ шинжлэх ухааны югаараа нөөцийн тогтоосон бол 1974 онд энэ Өвөрхангай аймгийн энэ Хужирт сүмийн хараад Монгол улсын Говьяат геологч Энэ манай нутагт бол шалдан гэж одоо алдэрсэн юм байгаа юм тий. Сүмья гэдэг геологч нөөцийн тогтоож энэ анхны эсн урхаа ингээд 40-аар 30-аар жил ингээд ашиглагдаад ингээд зах зээлийн өөр ингээд нийгмийн давхаргад шилжээд одоо ингээд ашигтгэв болоод өнтө зөвхөн одоо нутгийн орны усуд нэг гар аргаар ингээд олурлж байгаа юм. Одоогийн үйл ажиллагаа өгч байгаагад байдлууд ингээд таавах ингээд гарч байна. 400 жил энэ нөөцтэй гэж тогтоогдоо тэгээд өргсөн уурхаг сайн үү юм. Тэгэхээр одоо энэ хүү одоо сайхан газрыг одоо дахин одоо ашиглаад одоо ард иргэдэд энэ тэг байгалийн энэ одоо цэвэр одоо бүтээгдэхүүнээр хангах юм бол одоо Монгол улсад нэг хэрэгтэй юм шиг байна. Одоо бол юу гэдэг нь урдаас ч гэдэг юм уу хятадаас бол ингээд даавсан тэр бол маш ихээр л орж ирэл хэдэж штэ. Тэгэхээр Монголд бол бас ийм сайхан нөөц бол байгаад байд. Энийг одоо бас хизээ яаж ашиглах юм бол энэ тал дээр бол ямар одоо бодлого бас барьж байгаа юм болоо. За энэ тал дээр бол сумын хурлаас болоо сумын зас даргын зүгээс бол бас энэ сум орнуудтай лицензийг бол дээр одоо энэ компаниуд эзэмшдэг гэсэн. Энийг бол Монгол улсын засгийн газрын хэмжээнд авч үзмээр байгаа юм аа. Одоо энэ Монголд байгаа ганц одоо энэ экологийн цэвэр бүтээгдэхүүн нэг авч ашиглах зэрэг бодлогын хэмжээнд авахгүй бол энэ бол бас л уул уурхаа гэж одоо том л хөрөнгө оруулалт хийж яаж босч ирэх дахин зэрэгх юм. Энэ урд газар байгаа юм аа. Энэ бол Монгол улсын газар. Яг өөрөө бодлогын хүрээнд авч ашиглах хэрэгтэй гэж одоо бидний их үздэг аа. Хэвч одоо бид нэр одоо өөрсдийнхөө энэ хурал дээрээ болоод сүмөр нутгийнхаа ард иргэдийнхээ санал хүсэлтийн дагаад бас Монгол улсын засгийн газар байгаль орчны ногоон хөгжлийн яамд бас санал хүргэлсэн байж байгаа. Одоо энэ лицензэд эзэмшж байгаа энэ лицензэд яг цуслуулах арга тал байна уу?
Одоогийн засгийн газраас ямар бодлого гарч байгаа вэ? Аймаг орн нутгийн болохгүй биднийг бас дэмжиж чи. Тийм бодлогын хэмжээнд авч үцэхгүй бол яг бидний өөрсдийнхээ хэмжээнд бол энэ бүрэн дүрн ашиглах ер нь хэцүү төхөн гар аргаар нэг жоохон өөрсдийн хэрэгцээний юм гэж байна. Энд бол малын дижитал анх хэрглэжсэн. Одоо бол хүний биологи энэ эрдэс баялагт маш хэрэгтэй олон элементүүд энэ агуулгддаг энэ жамс давсанд. За тэр түгэрж барахгүй түгэр бол янз бүрийн бэлэг дүрстийн сүвнэрийн зүйл хийдэг. Энэ үрж барахгүй Япон улсад болсон судлагдаад бас ирсэн. Даанч бас нэг газар гол тээвэрлэлт гол одоо нэг хөрөн гах гэсэн үндсэн дээрс болоод ингээд тэр усуд манс сонирхгүй бас нэг жоохон бос юм шиг байгаа маа. Энэг бол засгийн газрын хэмжээнд авч үзэх бодлогын асуудал гэж бодож байгаа. Энэг бол Монгол Улсын засгийн газар бас дээд дод байж байгаа. Одоо хөрөнгө мөнгө төлсөд гадаад дотоодын тэр хөрөнгө мөнгө төлсөд л хандаж босох гэсээр нонгоо энэ дэр туслаач ээ л гэсэн бид нэр юм юуг л хүсэлтийг бас тавьж байгаа маа энд. За тэгэхээр хурлын дараа бас энд нэг ийм сайхан нуур тогтсон байна шүү дээ. Энэ нуур маань бас анханасаа байв уу эсвэл одоо хизээ бас ингээд ийм нуур үүсч байна. За энэ нуур болохоор бидний хөөхд байгаа жинхэнэ олууралт явж байгаа гэдэг нь үйсэг байсан юм аа. Тэгээ сүйэл л одоо ингээл үйсцэн. Тэгээ тэрний сонин догстой нүүр гэж одоо энэ улсууд одоо хэлдэг манай нутгийнх нь. Тэр одоо тэн харагч байгаа нь жоохон зихс байна тий. Энэ жоохон шүргийн бүлэг гардаг. Тий. Бүлэг гараад. Тий бүлэг гараад энэс үйсцэн юм гэж л одоо энэ үйсэд байгаа юм бид нэр. Тэгээд эндээс одоо та нар одоо яваад ингээл амсгаад үйс маш цэвэрхэн. Тэгээ одоо энэ давстай газраас хүмүүс бол ингээл давстай л ус гарах байх гэж бидний бодлоо. Тэгэд бол цэвэрхэн тийм юугаа бас сонин тогцтой тийм газар байгаа юм тийм. Их сонин одоо өөрмөгс өөрийнх нь юм гоё тогтолцоо байна шүү дээ. Тэгээд энэ хавьд сайн ингээд ороод ирлээ бас энэ уул хаад энд байгаль бол үнэхээр гоё харагдаж байна. Ийшгээ ийм модтой. Одоо энэ модны цаа дундар бол гол урчлаа гэсэн тийм. Одоо торхлогийн гол гэж одоо энэ алдартаа одоо манай давсан минь одоо энэ бас том голуудын нэг торхлогийн гол гэдэг энэ Орсын улсын энэ туагийн таган сайнны нуруунаас ингээд эх авч үрсдэг юм гол байгаа маа. Тэгээд өвс нуур цутгадаг 60 км яваад өвс нуур цутгадаг. Цаанаугаа уул нь одоо ямар учиртай бол бас их яг үнтэйгээ айтхан давстай гэсэн шүү дээ тийм. За энэ цаанаугийн голын задал байв бол бас манай энэ давсан юм бас нэг салбар улсын нэг нь энэ тэр төв чугар орой нь бол тэр дээр үед манай энэ торхлогийн арт юм хүчээсэн дүртав гэж нэг уул байгаа тэр хоригл тэрийг шүтчихсэн мүлээ. Одоо тэр уулын цаатлын 20 мод бол одоо энэ Орсын улсын төв улсын одоо энэ бас энэ давсны уурхаан бас зэрэгс ажиллаж байна одоо энд тийм голын цаатлтай байна энд. Орсын улсын туванер бол уурхаага ашиглаад байдаг. Ашиглаж байдаг. Манайхан бол манай болохоор ингээ байдгүй. Тэг хүний мэдлэл очсон зөвхөн лиценз хүнээс хүнд банкнаас банкын дамцсан ингэсэл явж байгаа. Тэгэл баялагын нэнд ингээл ихтэй л ингээл ямар ч бүрэн дүрэн ашигтдах юм байхгүй л юм л газар байж байна. Одоо Монгол улсын маань хил одоо эндээс хэдэн километр байна? За Монгол улсын одоо бид нэг харж байгаа одоо тэр Наатал энэ одоо цэг нь байна шүү дээ тийм ээ. Одоо километр өрөхгүй тэр нэг тооч харагч байна да тийм ээ. Тэр байна тий. Тэр харагч байна километр өрөхгүй байна. Энэ километрээс тий. Энэ километрээс цааш бол Орсын нутг гэдэг ингэж явна. Тий. Яа тэгээд бид бүхэн бол яг энэ баруун одоо хязгаар болох тийм ээ. Одоо энэ Ус аймгийн хамгийн артлын сум энэ давстай юм уурхаа дээр бас зогсож байна. Тэгээд шүдэн уул хэмээх юм алдартай бас нутгийн хүмүүсээ сайхан шүтдэг. Тэгээд эндээс бол ерөөсө километр өрөхгүй цаана бол Орсын хил ингээд залгаа байж байгаа. Баруун хойд одоо яг энэ хязгаар дээр л бид нэр ирсэн байна тийм ээ. Монгол хүмүүс баруун энэ давс юмхаа зүүн хойд хязгаар ер марг л ер нь Өвс аймгийн баруун хойд хязгаар дээр л ирсэн байна. Яг Монгол улсын торгон гэл дээр л одоо шавах бид нэр ирсэн байж байна. Энэ давс нь бол бидний мэдэгч аяар нэг 3-4 янзын өнгийн давс одоо гараад байгаа. Ийм улаан өнгийн давс гараад байгаа. Тэгээ улаан өнгийн давс гарч байна, цагаан өнгийн давс гарч байна. Тийм хөхөнгийн давс гарч байна. Бүөр тийм хатуулаг тийм бидний хэлдгээр нэг хар хөхөнгийн юм давс. Одоогийн бидний мэдэрч байгаа. Тий. Одоо тэрийг одоо нарийн сайн шинжилж мэдээг учраас бид нар бас бүрэн дүүрэн хэлж чадахгүй байна. Энэ болохоор одоо хүмүүсийн манай югдээцэн ярьж байгаа өөр бол энэ бол хүний бид нар бол нэг бомба үлчирж ярддаг тийм ээ. Хүний гүйлсэн үлчирхаад ихсэн. Энэгээр өглөө ороод одоо анхгүй хүчээ өсгөө том баггүй одоо ингээл юунд усанд усгаад хоолоогоо зайлж байвал одоо тэр энэ хоолойны өвчин хоолой нь ангийн гэж ирдэг тийм. Тэнд одоо маш сайн энэ үйлчлэгтэй гэж манай арт юм хязгаарсаа үздэг тийм юу эрдэнэ байгаа маа.
нэг энэ давсан дээр ирснийх нэг хэд сайхан долоогоод бас авъя. Үнэхээр бас яг гайхалтай байна. Тэгээ холбогд бас яан болон холбогд хүмүүс бас ийш анхаарлаа хандуулж сайхан бүтээн байгуулалтын чи хийх баха. Баярлалаа. За баярлалаа. За үзэгчтэй. А Ус аймгийн Давс суманд сумдаа сайхан амьдэр нэвтрүүлэг мэн хийгдэж байна. Тэгээ дүнгийн сая бид өхөн Давс сумаасаа хойшоогоо шүдэн уулын одоо давсны уурхаа дээр очиж бас сонирхлоо. За тийм ингээ урагшаага бид хүн бас бөөр нуур руу явж байна. За тийм би нэг зүйлийг бас хараад их сонир мэдрэмж авч байна. За Улаанбаатар хот бол улиас мод бол асар их байдаг аа. За таримл. Яг энэ өөрийн байгаль дээр ургасан улиас мод гэдэг чинь эсвэл ланжгар юм байдаг юм байна. Ийм том том бүдүүн маш өндөр ургадаг юм байна. Тэгээ нис ямар одоо хот тогтчлийн нэр тайр зас жанслах гэсэн юм байх ш. Яг өөрийнхөө байгалаар ингээ уургана. Их мундаг юм улиасны улиас модны ой гэдэг бол өөрөө гайхалтай юм гоё ой байт юм биш үү дээ. За тэгээд нөгөө нэг үзэгч таа охин бас энийг хараад бас нэг зүйлийг бодож байгаа. Нөгөө нэг хөвөн штэ. Хоттол ингээл энэ хөвөн чинь яагаал унаал одоо тэг хүн амьтны хоолон ам хамарлуу ороод бас заримдаа хядраа болд нь штэ. Яг нөгөө улиасны мэн хөвөн бас энэ ойгоор бол ингээ дүүрэн унцгсан. Ингээ бас байдаг юм байна. Ингээ тав их ингээ хараараа энэ мод зод бол нэрээ. Янзын өндөр юм аа. Тэг хэдэн метр юм бэ? Бас нөө улиас модны ой гэдэг бол янзэл байдаг юм бэ. Сагсаа гал мод зод нь. Тэг өөрөө энэ томроо бүдүрчсэн мөө өөрөө энэ гадны модныхан гадны холц молц нь хүртэл янзын гоё юм байна. За тэгээд бас энэ давс суманд бол олон сайхан зэрлэг жимсүүд ургадаг юм байна. Зэрлэг чацраг нь ургадаг. За мөн одоо мойл ургадаг. За энд нэг мойлны мод багш шиг байна. За нэгэнт ирснийх энэ сайхан байгалийн жимсээс амснаа. Ха. За энэ дараа. Ингээл юм гоё. Зөндөө тийм ээ. Энэ үсгүй мэн дөө. Яа Монгол ором мэн ийм л гоё. Аа баялагтай юм байна штэ. Аа байгаль өрөөлөн бөө байгаль үүх түүх үзж харах юм үнэхээр их байна уу. Тэр бас Монгол залуучдынга Монголынхаа энэ өргөн уудын нутгаар аялаж сум бүрийн одоо ёс сансрал үүх түүхтэй танилцж ингээд сайхан аялах юм бол үнэхээр гайхалтай юм байна. Нөгөө нэг хотод байдаг стресс центр бол байхгүй. Энд ирээл ерөөсөө энэ онгон зэрлэг байгаль дунд бол ингээд тархитлага амард юм байна. Энэ нөгөө хүний мэдрэл ингээд энэгээр хатгуулаа өвдөд идэг тийм юм бол байхгүй. Ингээд бүр тавираал сайхан бол тийм шүү дээ. Энэгээр бол мойл бол их байл юм байна уу. Тэг. Нэг жоохон зургалаачтайгаа нийлж байгаа сайхан. Мойл төж иднэ. Зөндөө байна. Бөө. Сайхан ургасан байх шүү. Ийм л байна да. За одоо ингээд бид бүхэн нэг жоохон жимс идэж сайхан витамин амин дэм олж авчаад ус нуурлаг очно. Та жоохон жимс иднэ. Сумдаа амьдрах сайхан. За үзэгчдээ Монгол баатарчин сумдаа сайхан амьдрий нэвтрүүлэг мэн Ус аймгийн Давс суманд хүрэлцэн ирсэн байгаа. За би одоо яг Ус нууранд бас хүрэлцэн ирсэн байна. Ерөөсө Давс сумаасаа урагшаага 5-аатхан км-ийн газар одоо ийм сайхан одоо нуур мэн одоо цэлэлцэн байдгийн байна. За тэнд бол нэг сайхан арал байна. Маш олон сайхан
усны шууд бол одоо ганган одоо дуулалтж байна. За тэгээд би нэг зүйлийг бас өнөөдөр бол бас их олон сайхан газар явлаа. Нэг зүйлийг их бодож илоо. Энэ мэнь юу гэхээр өнөөдөр бол 2014 оны 8 дугаар сарын 15-ны өдөр. Ер нь энэ манай Монголд маань бас хүмүүсийн очиж үзээгүй яг онгон зэрлэгээрээ энэ сайхан үүх түүх байгаль бол асар их угаасаа байдаг. За тэрний яг нэгэхэн одоо хэсэг бол энэ Яалтч Ус аймгийн Давс сумын болов гэж би бодлоо. Хойшгоо бид бүхэн ерөөсөө хилээс 1 км наан одоо шүдэн уул уулын одоо давсны урхаа тэр очлоо. Ерөөс дэлхий дээр 3 байдаг гэж байна. Тэр Америкт нэг байдаг гэж байна. Энэ зүүн Европт нэг байдаг гэж байна. Тэгээ манай Монгол улсын энэ Ус аймгийн Давс сум нэг байдаг гэж байна. Ийм сайхан одоо жинхэнэ байгалийн оригинал тэр давсан уулыг бас үзлээ. Үнэхээр гайхалтай байна. За нааши ирж явах замдаа бид бүхэн үлээсэн ой гэдэг одоо үлээсэн модон ой гэдгийг би амьдралд анх удаа үзлээ. Бидний яг та Улаанбаатар хотод бол үлээс мод зөндөл тарьсан байдаг. А тэрийг бол хот тогтчлийн засаад ингээд ерөөхдөө мэддэг, хөвөн хайдаг нь мэддэг. Яг энэ үлээс модон ой яг байгалаараа байгаа ой руу ороход бол за ямар гоё өндөр сүрлэг мод бай, ямар гоё ургадаг юм бэ. Үнэхээр гайхалтай сайхан мэдрэмж төрлөө. За тэгээд энэ үлээс модон ой дунд бол монос тий одоо мойл жимс байна. За тэгээд олон төрлийн жимс байна. Тэрнээс идэж амслаа чацарган байна. Тэгээ байгалийн зэрлэг чацарган бол за ерөөс ярих юм байхгүй. Та бүхэн өөрснөө ярина амсаараа. За тэгээд миний бас очсон тэр ой мод маань энэ чинь харагдчих байна л да. Та бүхэнд бас манай камерын хүчин чадал хэрэв хүрчээвэл бас тэрийг харуулах байх. Ингээ сайхан ой модтай, сайхан нууртай, ийм сайхан эргэн тойрон гайхалтай сайхан уултай. Ийм гоё газар байт юм байна. Тэгээд энэ давс сум бол ер нь цааштай магадгүй одоо бодлогоор аял спор одоо аял жуулчлалыг хөгжүүлэх юм бол олон сайхан нөхцөл болцоо байх шиг харагдаж байна. Засмал зам бол ерөөсөө маш ойрхон. Ийшээ Боршогийн одоо бомб хүртэл бол засмал зам нь байждаг. Ерөөсөө энэ замаасаа салаад нэг 20 км яваад одоо энэ давс суманд ирдэг. Давс сумаасаа ерөөсөө 5 км яваад энэ сайхан Монголын хамгийн одоо хэмжээгээр том энэ одоо ус нууранд хүрэлцэх боломжтой. Энд бол олон сайхан жуулчны бааз байгуулад их сайхан юм хийх юм бол одоо дотоод гадаадын маш олон хүмүүс энэ чирэх юм бол жинхэнэ нэг оригинал нэг зэрлэг онгон wild одоо байгалыг бол эндээс одоо мэдэрч үзэж харж одоо тэрийг мэдрэх юм сайхан боломж бол байх шиг харагдаад байгаа. Тэгээ холбогдох тэр аялж соёл спорт аялж үйлсийн яамныхан бас ийшээ янз бүрийн мэрэгчлэгчүүдээ явуулаад тэр янз бүрийн хэрэгтэй гэсэн материалуудаа цуглуулад ингээд ийшээ бас аялж үйлсийн нэг гоё маршрут татах юм бол бас юм унхээр гоё юм шиг санагдлаа. Би 21 аймгийн бүхий л одоо яг гол гол гэсэн одоо зогслбор газруудаар явж исэн. За одоо бол ингээд сумдуудаар тойроо явж байна. Тэгтээ бол яг энэ Ус аймгийн Давс сум шиг бас ийм гайхалтай хүний хүл гар хүрээгүй ийм сайхан зэрлэг жимстэй, ийм сайхан ой модтой, ийм сайхан одоо уул хаттай, ийм том сайхан нууртай энд хүн ирснээр бол үнэхээр асар сайхан кайфыг мэдэрх юм байна. Асар сайхан амралтыг мэдэрх юм байна. Ийм сайхан газрыг одоо хүртэл бас ингээд яг энэ хөгжих боломжтой чиглэлээр нь бас яагаад хүмүүс хөгжүүлээгүй юм болоо гэж бодох юм. Яг үгүй Монгол улсын минь хөгжил өдрөөс өдрөд хөгжил байна. Тэгтээ бол бас арай л удаан л яваадах шиг байна. Ийм сайхан төс болцсон. Монголчууд газар доодох одоо баялгаа ухаж биш энэ газар дээр хин онгон зэрлэг байглаа зүгээр аялж үзлийн 21 аймагт 330 сумдаа хөгжүүлэхэд бол Монгол бол за 2,900,000 хүн бол нэрээ үнэхээр тасархай амьдрмаар ч юм шиг ингээд ийм